Амьдрал заримдаа сонин өдрүүд байдаг те. Би ганцаараа зориггүй. Надад ямар ч зориг байхгүй. Надаас бусд нь өөр өөр ингэсэн зоригтой хаашаа ч юм яарч амжилттай яваад байгаа юм шиг мэдрэмж төрсөн өдрүүд байдаг те. Хоцроод байгаа ч юм шиг тэднээс, чадахгүй байгаа ч юм шиг. Хаашаа ч хамаагүй зугтаачих юм шиг өдрүүд бидний амьдралд олон байдаг шүү. Зүрх хурдан хурдан зохиолж бүх юмны буруут нь яг би юм шиг. Яг юу болохгүй байгаа юм бэ? Зүгээр дээ. Энэ өөрөө стрессийн шинж тэмдэг байд юм байна. Хамтдаа шийдэл олоод ярилцаад үзье. Эхлээд одоо цагтаа төвлөрөөд үзье. Маргааштай биш, өчигдөрт биш. Зөвхөн энэ минутанд төвлөрөөд гүнзгий амьсгал аваад үзээрэй. Бүх бодол нь үнэн биш гэдэгт итгээд үзье. Би чадахгүй байна биш. Би чадаж байна. Би болж байна гэд бодлоо өөрчлөөд өөрчлөлтийг үзээрэй. Бүх зүйл өөрийн гэсэн цаг хугацаатай гэдэгт хэдүүлээ итгээд үзье. Чиний амьдралын хурд бусдын хурдтай ижил байх ямар ч шаардлагагүй. Өөр өөрийн гэсэн хэмнэлээр өөр өөрийн гэсээр явж байгаа. Өнөөдөр чамд хэн ч хэлээгүй байж магадгүй. Чи байгаагаараа л энэ дэлхийд хангалттай шүү. Амжилт хүсье. Өнөөдөртөө төвлөрөөд өдрөө маргаашийг угтаарай.